Шинжлэх ухаан таны мэдхүн од мөндөр суугийн атлас нэвтрүүлэг эхэлж байна. Хөтлөгч нийтлэгч Бат Сая болон өгцөл миний бие ээлжид дугаараа хүрэхээр бэлэн болсон байна. Манай нэвтрүүлэг танд YouTube-ийн од мөндөр сууг, NTV телевиз болон од мөндөр радио 83.3 болон 107 дэлгэнээр хүрч байна. Атлас нэвтрүүлгийг эрсдлийг давах хүч өрөөтэй бод даатгал ногоон ирээдүйн хөгжлийн өрөөтэй MMS компани ивент итгэн та бүгд төрөж байна. За сайн байна уу? Заяа сайн явж ирв. За сайн уу, сайн явж ирлээ. За од мөндрийн маань сая 2026 оны хамгийн анхны од мөндөртэй аялалтаа яваад амжилттай зохион байгуулад ирлээ. Тэгэхээр хаашаа яваад ирлээ заяа? За Египт улс руу яваад ирлээ. За тэгээд Африк, Европ, Аз төвийн уулзуур те хүмүүстүүд илүү бас нэг анзаардаггүй бах. Тийм улс руу явлаа. Тэгээд өөрсдөө Африк төвийн одоо яг газар нутгийн хувьд гэдэг чигсэн ерөөдөө Европын улсаа гэж түүхэндээ хүртэл өөртөө те соёлтой гэж хэлжсэн тохиолдож гисэн байдаг. Сүүлд арабууд орж ирээд бас арабын нөлөө оруулсан гэдэг энэ улсын талаар ярих юм бол маш олон түүхийг ярина. Тэгэхээр яг харахгүй Египт нь бол нөгөө хүн төрөлхтний соёл иргэншлийн одоо хамгийн анхны суурин иргэншлүүдийн нэг тий. За бид нар Индус мөрний ирэг дээрх Мохенжо-даро, Эртнийд, Критүүд, за тэгээд Египтүүд, Левант энэ төр гэдэг. Тигр, Ефрат мөрний тэмдэх одоо тий Месопотам байна тий. Месопотамчууд. За тэгээд аян замынхаас энэ суулцаач. За тэгээд сонингол маш олон зүйл ярих юм байна. Тэгээд сонингоо хараг шууд энэ Египтийн дугаар дээр гоё. Чамтай нийлээ. Чи бас өнгөрсөн жил явж байсан. Өөрөө яг Египт холбоотой олон төрлийн судалгаа хийдэг, олон төрлийн нэвтрүүлэг хийжсэн учраас битэрийн дугаар түүхийн, орчин цагийн, одоо үеийн те маш олон зүйлийг гоё хамтгаад ярихад хамгийн гоё болох гэж бодож байна. За тэгэхээр би нэвтрүүлгээ нэг албан баримталд мэдээлэл хэлье те. За Египт, Африк болон ойрхот одоо дорнодын. Гэхдээ ойрхот дорнод гэдэг үгийг манайхан зөв ойлгох хэрэгтэй. Тий, Европын хувьд Европууд яг тэгэхээр тэдний хувьд ойрхот дорнод байхгүй юу? Нэрээст те. А бидний хувьд бол чинь фарант шээ. Алс өрнөд. Тий, алс өрнөд л юм байна те. Алс өрнөд шүү. За алс өрнөдийг холбосон стратегийн чухал ач холбогдолтой дэлхийн хамгийн эртний иргэншлүүдийн нэг ээ. За нийслэл хот нь бол Кайро, Африк төвд байрладаг, мөн Азтай хил залгадаг. За хүн ам нь бол ойролцоогоор 110 сая гэж байна. За одоо тэр улсын Египтийн албан ёсны хэл нь бол араб хэл. Гэтэ урд нь бол тийм байгаагүй. За тэгээд мөнгөн дэвсгэрт нь Египтийн фунт, за тэгээд ерөнхийлөгчийн бүгд найрамдах улс юм байна. За газар зүйн хувьд бол хойд талаараа газар дундын тэнгистэй, зүүн талаараа улаан тэнгистэй, баруун талаараа Лив, өмнөд талаараа Судантай хил залгадаг. Тэгээ Египтийн газар нутгийн 90% нь цөл боловч дэлхийн хамгийн алдартай. Нэг хэсэг ер нь бол саяхныг болтол дэлхийн хамгийн урт мөрөн байсан шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Одоо Amazon болчиход байгаа болохоос ч тий. Манай гайд we are still fighting гэдгсэн шүү дээ. Тийм. Хоорондоо аль нь урт вэ гэдэг маш их маргаа өрнөж байгаа гэдэг. Тэг ягаад тэгэхээр нэг Amazon бүрний чи ихэн нөгөө ширинг Amazon-ы ширинг ой дунд байгаа болохоор яг хаанаас яг эхэлж байгааг энэ бүрэнгүүд судалж амжаагүй судалгаа хийхэд харьцангуй нөгөө одоо байгалийн хүчин зүйл ихтэй учраас гэхдээ ер нь бол ихэн цаашласаар л байгаа тий. Тэгээ бид нар тэмцээр байгаа гэсэн байна. Тэмцээр байгаа гэдэг инээгээд хэлжсэн. За тэгээ эртний Египтийн түүх бол гайхалтай 5000 жилийн өмнөөс эхэлдэг. За тэгээд манайхан бол аягүй сайн мэдэндээ бид нар дунд сургуулийн түүхийн номноос л эхэлдэг шүү дээ. Хүн төрөлхтний соёл иргэншлийн түүх гэдэг номноос эртний одоо иргэншлүүдийн нэг Египтийг ярьдаг, пирамидыг ярьдаг, Тутанхамоны талаар сонсоогүй. Тий. Өнөөдөр нэг ч хүн байхгүй тий. За ийм сонирхолтой улсын талаар ярих чинь. Тэгээ од мөндөр маань өнгөрсөн жил бас аялсан, 2 автобус чараад хүнтэй аялсан, энэ удаад ч гэсэн маш олон аялсан байна тий. Тэгээд энэ дээр манай Зандагийн өгсөн нэр гой нэрлэлтэй. Пирамидыг тойрсон гуйлгачдаг тий. Нэг пирамид гэдэг бол гайхамшигтай. Үнэхээр гайхамшигтай. За яагаад гуйлгачин болсон те. Тэгэхээр энэ одоо түүхийн маш гоё түүхтэй нард юм. Яагаад өнөөдөр ийм ядуу байгаа гэдэг бид нар бас хөндөж ярьсан их зүг юм болоо гэж бас бодсон. Яг харахгүй хүн төрөлхтний одоо соёл иргэншлийн түүхийн үлгий байсан те. Эртний гайхалтай иргэншлүүд бий болж ирсэн газар тэр 2500-3000 жилийн өмнөх тэр сүрлэг агуу байгууламжуудыг барьж ирсэн. Тэр үед тийм байгууламжийг барина гэдэг чинь маш их мөнгө шүү дээ. Тэгэхээр мөнгөтэй баян хүчтэй улс байсан гэсэн үг. Тэгээ Египтийн бас нэг онцлог зүйл нь Египтийн түүх нь нөгөө хаант төр нь хамгийн удаан доктортой байсан улс байгаа. 3000 гаруй жилээс. Саяхныг болтолтой одоо Птолемей унтал шүү дээ тий. Сүүлийн Птолемей буюу Клеопатра фараон унтал тийм байсан. За тэгэхээр аяллахаа сонингоос болцаарай. За тэгээд Египтүүд бол одоо яа харахгүй 3000 жилийн түүхтэй одоо хаан цэгийг одоо дахаан байсан чинь тий. За энэ бол ерөөсөө бас нөгөө талаар айгүй том гайхамшиг зүйл байна тий. Яагаад энэ одоо гайхамшигтай ингэ хаан тосод ингэ оршин тогтнох тийм боломжууд байсан мөлий. Нэгдүгürt мэдээж геополитикийн бүс нутаг байгаа. За яадаг юм бол энэ бүс нутаг өөрөө Гректэй адилхан одоо энэ Африкийн хойд хэсгийн
хамгийн одоо маш гоё байралтай бүс. Дээрээс нь үржишинт. Яг бол нийл мөрний одоо садраа байгаа шүү дээ. Энэ садраа маш том садраа үсгэж ордог. Хоёр садрааны хоёр талд нь Александра порт зайдад хоёр том хот нэдэг. Садрааг эхлэх үед нь Каир хот байдаг ч юм уу те. Эрдэнэ нийслэл өргөдөд энэ хэсгээр л ингэ байгуулж ирсэн. Тэгэхээр энэ хэсэг бүс нутаг бол ерөөдөө арабуудын сонирхдаг. За Африкуудын өөрсдийнх нь сонирхдаг. За дээрээс нь Европуудын сонирхдаг юм бүс байсан. За тэгээд үнэхээр гайхамшигтай пирамидуудыг одоо пирамид гэдэг чинь одоо манайх ингээ пирамид гэдэг зарим хүмүүс пирамидыг яг ямар учиртай юм бэ гэдэг хүмүүс ойлгохгүй тохиолдол байдаг те. Пирамид гэдэг бол ерөөдөө бунхан гэсэн үг. Нэг хүнэд оршуулга гэж хэлчих болж байна те. Тий оршуулга. Тий оршуулга. Тэгээд энэ маш олон одоо юм бунхнууд оршуулгууд байдаг. За ерөөдөө 130-аас дээш ингээд ямар ч ингээ бунхныг бол Египтэд одоо олцсон байдаг. За дээрэс нь Египтэд энэс гадна одоо шинэ хаадын үед буюу далд одоо бунхан гэж байдаг. Тэр нь ямар учиртай вэ гэхээр одоо юу ч ил бунхан гэж хүмүүс очиод ингэ томж байгаа шүү дээ. Байн хамгаалах хэцүү. Тийм байсан бол далд бунхан буюу амьд амтан байхгүй гол ус байхгүй те хүн хурж очихооргүй тийм газарт ингэ байгуулсан. Тэр нь бол хаадын үнд те ийм байгуулсан. Тэгээд ингээ харах юм бол сфинксийг байгуулсан байгаа. Тэр бүтээн байгуул Луксор дийсэн тэр Карнак, Луксорын сүм гэдэг ингээд ирэх юм бол энэ хаан засаг яагаад удаан ингэж яршин тогтносон юм гэдгийг харж болж байна. Яг бол бид нар одоо очиж гайхаж байгаа шиг тэр үед очисон хүмүүс энэ олон гайхамшигтай барилга байгууламжаар үнэхээр сүрдэж гайхаж үнэхээр бурхан байсан юм байна гэж. Бурхан бүтээсэн л гэж бодно. Бурхан бүтээсэн л гэж бодохоор. Яг тэр би өөрөө пирамид руу орж үзлээ. Пирамидтай холбоотой одоо тэр Луксор, Карнакийн сүмд рүү орж ирээд үнэхээр бодсон байхгүй. Энэ яг хүмүүс хийсэн үг гэдэг. Надтай зугаа хэлжсэн маш олон хүн гэжсэн. Энэ нөхдүүд энийг сүулт ичээд эртнийх гээд яриад байгаа юм биш үү гэж хэлж байгаа юм. Яг л хүнд тийм олон эргэлзээ төрүүлэхээр тийм гайхамшигтай хаан тос бол 3000 жилийн өмнө байжсэн байна. 2000 жилийн өмнө 4000 жилийн өмнө байжсэн. Тэгэхээр энэ гайхалтай зүйлийг бүтээсэн учраас энийг бол яг харахгүй бурхан бүтээсэн гэж тэр хүмүүс олон мянган жил, олон 100 жил одоо шүтэж тэр хаан цас удаан турсан бас ихлэлсэн болов уу гэж бас би нүд бол бодцоо. За тэгээ Египтэд бол зулаа маань хэлсэн манай эдний өмнөх одоо 3100 оноос манай эдний өмнөх 3332 хүртэл ингээд хаан цасгал ингээд ноёрч ирсэн тухайн үед пирамид цүм хэдүүд байж фараонууд захирч ирсэн. Энэ бол эртний Египтэд. За одоо байгаа хүмүүс бол ерөөд арабууд тийм учраас бид нар ягаад одооны Египтуудыг тааруу амьдарч байна. Тэнийг бол айгүй бас нөгөө талаар хэлж болж байгаа нь тэр эртний Египтэд энэ хүмүүс бол биш ээ гэж хэлчихэр те. Яг л яг энэ эсрэг асуултыг надаас нэг асуусан байхгүй. Ийм хүмүүс ийм лагийн заяа хийсэн гэж юу гэж асууж байгаа байхгүй. Тэр яг хариултан дээр байгаа байхгүй те. Өөр хүмүүс ээ гэдэг. Гэхдээ генетикийн хувьд бол мөн байдаг. Мөн байдаг те. Тэгэхээр нөгөө шашин, соёл ер нь бол тэгээд буруу улс төрийн бодлого, улс төрийг хэрхэн ямар өөрчилж байгаа юм те. Сүр жавхлантай улсыг ямар болгож байгаа вэ гэдгийг ер нь бол аюу сайхан тодордог газар. За тэгээ хэдүүлээ гоё товчлээ те. За манай зулаа дундуур нь бас гоё нөө бурхтын талаар ганц хоёр гоё зүйлүүд сонирхолтой. Одоо миний мэддгүү сэдвүүдийг гоё ярьж өгөөрэй. За тэгээ дараа нь Александр Македонский бол Грек үе орж ирсэн байдаг. За энэ бол ерөөдөө 300 орчим жил үргэлжлэж байгаа. За дараа нь Роми эзэнт гүрүү орж ирж байгаа. За тэгээ Византын эзэнт гүрүү орж ирээд энэ хүртэл бол ерөөдөө христийн шашинтай байсан. Христийн шашинтай байсан. За тэгээд ихэнх хүн болохоор одоо христийн шашинтай одоо копт хүмүүс юм уу да тий. Тий эртний грекүүд ер нь коптууд ихэнх коптик хэлж байдаг. Тий коптик хэлж байдаг тий. За тэгээд энэ шашинтай яж хагаад грек хэл ингээд захиргаанд нь орж ирээд явжсэн. За ингээд арабын соёл буюу исламын шашин орж ирсээр Египт маань шал өөр соёлтой өөр ус болж эхэлсэн байдаг. Гэхдээ яг Египт маань ер нь ингээд хизээнээс хойрч эхэлсэн бэ гэхээр Македоны Александр одоо ингээд маш өргөн газар нутаг ингээд эзлэн төрөмгөлж байгаа шүү дээ. Тэгээд өөрөө одоо тий санаандгүйгээр санамсаргүйгээр ч юм уу гинтэнтэй маш залуугараанаас орохт нь түүний жанжид нь эргшээс нутгаа хувааж авсан юм. За тэгээд түүний жанждын нэг Птоломей гэж бичдэг. Тэгтээ Птоломей жанжин Египтийг захирахаар аваа. За тэгээд 300 гаруй жил Египтийн одоо сүүлийн угсаа, Египтийн фараонуудын 17 угсаа байгаа. 30 хэдэн одоо фараонууд тэр дундаас гарсан. Сүүлийн угсаа бол Птоломейн угсаа гэдгийг. За тэд нар грекүүд гэсэн үг. Грекүүд одоо Египтийн сүүлийн угсааг эзлэн захирсан гэсэн үг. За тэгээд тэд нар дундаасаа нөгөө бидний мэдих хамгийн алдартай Клеопатра бол хамгийн сүүлийн фарао. За тэгээд Птоломейн угсааны сүүлийн фарао гэсэн үг. За тэр болтол энэ хугацааг ер нь бол түүхэн хугацаанд бол нөгөө Эллинистик период гэдэг Эллинчсэн үегээд Македоны Александрийн одоо эзлэн авсан энэ газар нутгаар Грекийн соёл маш эрчимтэй нэвтэрсэн. Грекийн соёл дууссан. Тэгээ чи пирамидд очиод харсан байх. Тэнд пирамида ч юм уу Луксорыг, Карнакийг барьсан чулуунууд нь шохон чулуугал төлөв байдаг. А гэтэл энэ тэнд гантиг харагддаг байхгүй юу. Тэгэхээр гантгийг
гандхийг хэн хэрэгэлдэг вэ гэхээр грекүүд ашигладаг, гайхалтай ашигладаг. Тэгэхээр тэр гандхин бүтээн байгуулалтууд гол төлөв Толомейн угсааны сүүлийн 300 жил нөгөө грекүүд одоо фараоны угсааг залгамжилж авах үед баригдсан байдаг байхгүй юу. Тэгэхээр нөгөө хин өөрөө юу чаддгаа тэрийг оруулаа. Тэгээд ер нь бол бид нар за ингээл нэрнээс нь эхлэе л да. Египт гэж байна тий, Египтүүд. Өөртөө бол Кемет гэж байгаа шүү дээ. Хар хүмүүс гэдэг нь хар арьстай учраас биш, хар хөрстэй хүмүүс. Нөгөө үржих шимтэй нийл мөрнийхөө те айлсав дагуу амьдардаг хар хөрстэй нутгийн хүмүүс гэж нэрлэдэг. Гэтэл бидний өнөөдрийн эдрийг дуудаж байгаа Египттэй, Египт гэдэг нэр бол грекүүдээс гаралтай. Айгиптос гэж тэднийг нэрлэдэг байсан байхгүй. Айгиптос гэд грекүүд Айгиптос гэж юу хэлээд байгаа гэхээр хат капта гэж байгаа. За бид нар та нар Мемфисгийн хотыг үтсэн те. Кайрын ойролцоо байгаа Мемфис эртний нийслэл нь. Тэрийг Мемфисийг одоо хат капта гэж нэрлэдэг, өөрсдөө нэрлэдэг байсан байхгүй. Тэр нь ямар учиртай вэ гэхээр Тагийн сүнс амьрлсан хотоо гэж байгаа. Та гэдэг нь эдний одоо тэ космологи буюу орчлон ертөнц үзслийн хувьд бол бүтээгч бурхны сүнс амьрлсан хотоо гэж тэр хотоо нэрлэдэг. Тэгээд тэднийг тэр хотын хүмүүсийн нэрээр эртний грекүүд худалдаа арилж агаар тэд нар чинь наашаа цаашаа ирж очиж байгаа шүү дээ. Хат каптагээ тэр нь явсаар хагаад Египтос болсон. Тийм учиртай. Тэгээд бид нэр Мемфис тэгээд Луксор ч юм бол сүүлд орсон нэр. Мемфис гэл урагшаа ингээд яваадахад Хераполис гэл нөгөө Хермополис гэд дандаа грек нэртэй хотууд айгүйх байгаад тэр нь дандаа л нөгөө грекийн үед л грекүүд тэгээд нэрлэлсэн болохоос ш урд нь өөр нэртэй коптик нэртэй байсан гэсэн үг. За тэгээд Египтээр очиод за гайхширж байгаа маш олон зүйл байсан. За бид нар ингээд нэгдүгээр тэр барилга байгууламжтай. Яаж энийг барьсан юм бол? За тэр доторх өнгө будаг дизайнтэй яаж энийг хийсэн юм бол гэж бодсон. За хамгийн гайхамшигтай би бүрээс үнэхээр одоо бодгож хэцүү нэг зүйлсэн логистик асуудал байсан. Яаж олон тэр том чулуунуудыг те тэр гантгуудыг тэр шохон чулуунуудыг яаж ингэж зөөж, тэгшилж, авчирч тэр юмны дээр гаргасан те тэр үнэхээр гайхамшигтай. Одоо жишээлбэл Каираас урагшаага бараг 500-аас 600 км Асуан хот. Одоо ч байдаг хот те. Айгуу гой хот байдаг. Египтийн урд үсэн. Том далантай те. Айгуу гайхамшигтай далан байдаг. Асуанаас ингээд чулуунууд авчирсан байгаа байхгүй. Улаан тэнгисээс хүртэл авчирсан. Улаан тэнгисээс хүртэл авчирсан. Тэрийг яаж зөөсөн бэ гэдэг өөрөө гайхамшигтай те. Орчин үеийн техник технологи байхгүй. Тэрийг бол манай гайд бол ингэж тайлбарч өгчлээ. За нийлмөр маань 4 сарын турш үерлээд үер нь ингээд бүх юм ингээд оруулж ирдэг. Тэнгүүл үерлэгээс өмнө тэр чулуунууд ингээд авчираад тавьчихдаг. Салтаа игээд авчдаг. Тэнгүүл үерлэнгүүтээ тэр ингээд хоошо өөрөө ингээд урсаад аваад ирд юм аа гэж байгаа. Тэгвэл тийм хүн чулуунуудыг тэгж нийлмөрн зөөнөдөг өөрөө ямар удаан явах вэ тэр те. Тэгээд ингээд бодохоор энэ хүмүүс бол тэр үеийн зөвхөн тэр логистикийн асуудлыг шийдэж байгаа шийдлүүд нь үнэхээр гайхамшигтай. Инженерүүд байсан гайхалтай. Үнэхээр гайхамшигтай. Би бол одоо тэр үнэхээр за барилга нь те. За барилгыг ингээд хүн бүтээж болох байх ингээд янз янзаар ингээд одоо бодож байгаа шүү дээ. Логистикийг яаж шийдвэ гэдэг өөр айгуу том асуудал байгаа байхгүй. Тэр олон чулуунуудыг тэг ямар гайхалтай уран баримлж байна те. Тэгэл ингээд бодохоор Египтчүүд үнэхээр шок норд юм л бол. Тэг бодсон. Бид нар тийм Египтийн түүх гэдэг чилээ ямар муу заагаа бай харамжлаа те. Ийм гоё түүх, ийм гайхамшигтай юм. Би бол ерөөс сонирхож байгаа байхгүй. Айгуу өдөртөө санагдчихсан. Тэгэхээр яг ингээд очиж үзчихээ тэр бол бас миний 10 жилдээ үзэх нь явдаж харамсмаар тийм. Юм болж уртай. Үнэхээр гайхамшигт олон юм байсан. Тийм. Тэгээд тэр чинь 2017 онд ч тийм нэг Франц археологч нэг Египтийн бас археологийн багтай хамтраад Улаан тэнгисийн ирэг дээр нэг агуугаас нэг төрийн одоо бичгийн хүний бичиг ингээд олсон байхгүй юу? Папирус олсон. Ингээ ороодсон 4500 гаруй мэдээлэлтэй. За тэрэнд нь юу байсан бэ гэхээр пирамидыг хэрхэн барьсан талаар маш олон зүйлийг тодорхой болгохоор тийм мэдээлэлүүд байсан. Тэр нь төрийн хүн яасан бэ гэхээр одоо бол нөгөө эл ямар зүйлээ нэг араб нэртэй порт байхгүй Улаан тэнгисийн ирэг дээр. Тэгэхээр Улаан тэнгисийн ирэг дээр хідэн чулуу хаанаас ирсэн бэ гэдгийг бүртгэдэг. Хідэн ажилтан байсан бэ? Тэр ажилчин цалингаа яаж авсан бэ? Тэр ажилтан ажилдаа ирээгүй гэдэг бүр маш нарийн деталийг тэр хүн бүртгэжсэн байгаа. За тэгээ гэтэл Улаан тэнгисээс нийл мөрний ирэг хүртэл чинь цүл газар байна шүү дээ. Энэ цүл дундаас бүр ингээд өгнүүлсэн маш олон игнүүлсэн одоо элдэн дундаас усан онгоцууд алдсан. Тэгэхээр эднэр одоо нөгөө бас эртний гайхалтай инженерүүд байсан учраас энэ мөрнөө маш сайн ашигладаг байсан. Усан далан бий болгоод шуудуу бий болгоод тэр далан шуудуугаараа одоо бол нөгөө Асван түрүүн Асваны бомбтыг дурдлаа. Асваны даланг барьснаас хойш гол үерлэгээ байсан байхгүй юу. Урд нь бол байгалийн замаараа үерлдэг. Үерлдээд нөгөө одоо
орчмынх нь одоо газар тариалан эрхлэх боломжтой газрын хэмжээ их нэмэгддэг байсан. Гэтэл үер нь ингээд дуусчаар бага болчдөг. Яг тэр үеийг ашиглаад тэр салдууд тавиад, замууд тавиад, жимүүд тавиад тэр 2-3 тонны жинтэй бүр өшөө томд байдаг гэж байгаа. Яг тэр нөгөө пирамид дотор байгаа, бунхан дотор байгаа тэр чулуунууд байгааз тэднэр бол гранит байдаг юм байна. Урчин чулуунууд. Гэтэл гаднах нь шохон чулуу байдаг. Тэдний гадна бид нар ингээд номон дээр бол гялтгансан юм гүлгэр цагаан чулуу зүүж хитгэн аргагүй гэдэг байсан шүү дээ. Тэр нь гүлтгэн гэж ойлгохоор юм бэлээ. Лайм одоо шохон чулууны хамгийн гадрах хэсгийг тийм дагтарсан бат бөхтөгөө өнгөлж болдог тэр гялгар хэсэг гэж би сайн ойлгосон. Би бол геологи мэдлэг жоохон дараагүй л да. Тэгтээ тэгэж ойлгосон. Тэгээд тэр чулуунуудыг тэр холоос авчирдаг байсан, хэрхэн тээвэрлдэг байсан. Тэгээд тэр яг цөлийн тэгээ нийл мөрөн улаан тэнгисийн дундar 9 дундаас тэр олон усан онгоц олдно гэдэг чинь өөрөө гайхалтай байгаа зү. Тэгээ тэрийг болохоор юу гэм л одоо ингээд сөөцийн сувг дээр би ер нь ихтэй хэрэгж бэлдэжсэн. Хайтан аль дуртахад бол сөөцийн сувг гэдэг одоо ерөөхдөө ингээд Франц одоо 1800 оны дундор байгуулж шít 10 жилийн хугацаанд бүтээн байгуулалт гэж байгуулж байгаа. Гэтэл эртний фараончууд сөөцийн сувгийг нийл мөрөдөө холбосон жижиг сувгууд хийжсэн баг. Яг тэр сувгууд дээр наадах хийж. Тэр сувгууд яагаад ингээд удаан хугацаанд ингээд байж чаддагс юм бэ? Элсэн дарагчдаг гэсэн. Элсэн дарагчдаг гэсэн. Байн гарч тэр олон километр хэцүү те. Тэгэхээр энэ хүмүүс болохоор чулууг маш сайн эзэмсгээс гадна усыг ч гэсэн маш сайн эзэмсэх хүмүүс байгаа байхгүй. Тэгж одоо улаан тэнгис бол нийлбэрний холбожсэн. За тэнгууд л яг наад цаасаж очиж үзсэн. Ингээд цаасууд байгаа байхгүй. Тэгээд тэн дээр ингээд хөвчсөн байгаа байхгүй. Энэ ажилд нэгэ цалиг нь өгсөн боловч пи уугаад маргааш ажилд ирээгүй гэдэг юм хүртэл бичсэн. Тийм цалингаа пиэр авдаг гэсэн. Тэгэхээр нөхдүүд яадаг байсан мэлээр бид нар ингээд Египтийн пирамидыг боолчууд барьсан гэдэг одоо ойлголтоос. За энэ ойлголт бол ерөөдөө бас нэг үгүйсгэд хэцүү ч байсан те. Ерөөдөө бас зөв юм шиг те. Яг бол тэр үе ингээд дөрмээр нь бочод. Гэтэл энэ дээр яадаг байсан мэлээр манай гайди хэлж байгаагаар нийл мөрөн 4 сар үргэлжлэн. 4 сараа үргэлжлэхээр Египтүүд ажилгүй болдог. Яг бол чинь тарай ногоо тарин те. Тарай ногоо тарьдаг гол үеэр нь ажиллаа хийчихэд бус үед нь үргэлжлэхээр ажил байхгүй болдог. Энэ үедээ яах вэ гэхээр тэр хүмүүс одоо фараонуудад ажил хийж одоо пирамидууд барихад тусалдаг байсан. За тэгээ бүр нормтой. Одоо үед чинь нэг аль жилдээ нэг 2 чулуу төхүүлж өгөх шүү, ингэ шүү гэдэг нормуудаа тэр нормуудаа биелүүлж тэгээ цалингаа авдаг гэсэн гэдэг тийм байна. Яг миний зүгээр хувийн үнднээс яг хүмүүс болохоор ингээд ажлыг цалингаа авдаг гэсэн ч гэсэн тодорхой хэмжээнд бас нэг боолоод бас байсан болов гэсэн бодол бол байсан л да надад л тий. Яг бол эн чинь өөр газруудаас боолоод авчирж байгаа шүү дээ тодорхой хэмжээнд тий. Тэгэхээр би байсан болов гэдэг тийм өөр ингэсэн зүр надад нэг юу үлдсэн. Тэр чинь яг нь хэдэн мянган хүн урт хугацаанд байсан болохоор боолууд байсан. Гэхдээ бид нар нөгөө 100% боолын хүчээр ингээл канон дээр ингээл ташуурдаал тийм юм байгаагүй. Ягаад тэгэхээр Египт өөрөө нөгөө пирамидууд байгууллагууд маань маш нарийн инженерийн ур чадвар шаардсан бүтээн байгуулалтуудын гар урчууд маш их хэрэгтэй. Тэгэхээр газар нутаг бүрээс ингээд чадвартай мэрэгжлийн болгосон хүчин авчирж ажилуулдаг байсан. Тэгээ пирамидын ойролцооноос одоо бүр том хотууд, бунхнууд Каир дор маш их байгаа гэж байгаа байхгүй. Дээр нь хот баригдсан бунхнууд зохион байгуулалттай оршуулгын газрууд болдог байгаа. Тэр нь юу вэ гэхээр ажиллаж исэн тэр пирамид дээр ажиллаж байгаад насварсан хүмүүсийн оршуулгын газар. За нэгдүгээр тэднэрт бол боолыг бол хинч тэгж оршуулахгүй. Гэтэл боол хүнээс илүү эрхэм хүнд зориулсан оршуулгын газрууд зохион байгуулалттай байна. За тэгээд тэр чинь хоногт хэдэн мянган ямаа иддэг, хэдэн мянган үхэр иддэг гэдэг тооцоолууд байгаа. Тэднэрт нь зориулсан малаа жоохон хүнсний үйлдвэрлэл зэрэгэлдээ бас хот бий болчихсон. Тэр хүмүүс нь яг тэр хүнсээ үйлдвэрлээд ажиллаж байгаа хүмүүст хоол хүнс ханган нийлүүлдэг ч юм уу. Маш нарийн зохион байгуулалттай, маш өргөн хэмжээний том төсөл байсан байна гэдэг. Мэдээллүүд одоо ийг болоод байгаа. За тэгээ 4000 жилийн өмнө тэр гайхамшигтай түүхийг бүтээн гэдэг. Тэрийг очиж үзэн. Бид нар дараа жил ахаал Египт рүү аялах байх. Манай бас сонсож байгаа алтан гişүүд юм бус хүмүүс бол аялаараа те. Би бол ахиж үзнэ гэж утсан. Яг бол зандаасаа 2 дахь яваад өөр зөндөө сурлаа ойлголоо гэж байгаа. Гарахгүй шүү дээ. Тийм том түүхтэй те. Тийм гоё газар очиж байгаа юм чинь. Тэгээ би ч 2 дахь 3 дахь удаа очих холондоо шинэ юм сурах болов. Үнэхээр лаг номыг сайн киног хүн чинь үзэгдсэн, уншигдсан юм мэдэгтэй адилхан те. За хоёлаа ивент чи танилцуулж те. За тэгээ хоёлаа төр завсарлаад өнөөдрийн нэвтрүүлгийнхаа ивент итгэжийг дурдъя. За Атлас нэвтрүүлгийг маань бүтэн жилийн турш ногоон ирээдүй хөгжүүлэгч MMS болон эрсдлэг давх хүч өрөөтэй бод даатгал компани ивент итгэн та бүгд төрөгдөг байгаа. Тэгэхээр өнөөдөр хоёлаа бод даатгал компанийхаа AXA эрүүл мэндийн даатгалыг онцлоё. За бод даатгал нь даатгалын салбарт 30 жил доктортой амжилттай үйл ажиллагаа явуулж байгаа Монголын ууган даатгалын компаниудын нэгэ. Бод даатгал нь өөрийн үйлчлүүлэгч харилцагч нартай найдвартай хурдан хэлбэр үйлчилгээг эрсдэлгүй аюулгүй хамгаалалттай ирээдүг зохицоор нь санал болгодог.
Тэгээ өнөөдөр AXA олон улсын эрүүл мэндийн даатгалын бүтээгдэхүүнийг нь онцлие. За AXA олон улсын эрүүл мэндийн даатгал нь дэлхийд даяар хэрэгждэг эрүүл мэндийн хамгаалтын иж бүрэн үйлчилгээ бөгөөд Монгол улсад амьдарч буй иргэд тэдний гэр бүл мөн Монголд ажиллаж буй гадаадын иргэд экспатуудад зориулагдсан даатгалын бүтээгдэхүүн юм. За энэхүү даатгалын үндсэн зорилго нь өвдөх, гэмтэх, эмнэлэг дэвтэх, мэс засал болон эмчилгээний зардлыг даах, эмийн болон эмчилгээний зардлыг нөхөн олгох, яаралтай үед эмнэлгийн тээвэрлэлт болон эх оронд нь буцаах зардлыг шийдвэрлэх, мөн дэлхийд даяар олон улсын эмнэлгийн сүлжээгээр шууд үйлчилгээ авах боломжийг бий болгодог даатгалын бүтээгдэхүүн юм байна. Тэр бод даатгал нь даатгалын салбарт олон улсын эрүүл мэндийн даатгалыг нутагшуулаад 10 жил болж байгаа Монголын цорын ганц партнер юм байна. Тэгэхээр аялал амьдралын замналт нь түшиж явах хамтрагч бол бод даатгал байх болно. Тэгээ та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг бод зураас insurance.com веб хуудаснаас болон 75 тэгтав 48 тэгтэг 75 тэгтав 48 тэгтэг дугаарыг утсаар холбогдоод өөрийн хүссэн одоо даатгалын одоо полисинуудаа өөрсдөө эрүүл мэндийн байна, аяллах байна, эд хөрөнгөийнх байна, хөдөлгөөн хөдөлгөхгүй хөрөнгө гэх тэгэхээр та бүхэн өөрийн хэрэгцээндээ зориулаад бүх төрлийн даатгалын үйлчилгээг бод даатгалаас авах боломжтой. Зя даатгал гэдэг мэдээж аялалд хамгийн чухал байдаг. Тэгэл аялалд гадарч явдаг хүмүүс бол айгуусаа ойлгож байгаа хаа. Санаа амар явдсан шүү дээ. Тийм санаа амар явна. За Египтийн эртний түүх болон фараон бурхад янз янзын түүхүүд тэгэл манай цулаа амина зандаа дээр зөндөө олон дугаар бэлдсэн учраас энэ үргээ дуусгаад одоо ерөөхдөө сүүлийн 200 жилийн Египт рүү шууд орё гэж бодож байна. За Египт улсын эцэг гэж нэг хүн байгаа. Энэ хүн ямар хүн бэ гэхээр манайха ихэнх нь нэрийг сонссон байдэ. Гэхдээ яг энэ хүн гэдгийг бол зүйлийг мэдгүй нь бол Мухаммад Али Паша гэдэг хүн байна. За Мухаммад Али гэдэг манай монголчууд бол дэлхийн дээр бүгд мэднэ. Яг гэвэл энэ бол бүх цагийн хүн жингийн 3 удаагийн авраг, анхны авраг алдарт боксчин Мухаммад Али гэж боксч байдаг те. Мухаммад Али гэдэг хүн бол Cassius Clay гэдэг нэртэй байжгаад өөрөө исламын шашинтай болоод Мухаммад Али гэдэг нэр авсан. Тийм учраас энэ нэр бол дэлхийн нийтээр төгссөн. За тэнгуэл энэ Мухаммад Али гэдэг нь яг үндсэн хүн бол Мухаммад Али Паша гэж Египтийн эцэг гэж ярьдаг нэг юм хүн байгаа. За Мухаммад Али болохоор албан тушаалын хувьд бол Египтийн захирагч байсан Османы эзэн гүрний харьяанд байх үед нь тийм. За ерөнхийдөө бол Наполеон Бонапарт тэргүүдээ Францын зэргүүд Египтээс гарсны дараа одоо тийм эмч замруу байдал байсан. Энэний дараа бол ерөнхийдөө эрх мэдлийг авсан. За ингээд харахаар Египт маань дэлхийн 20 дугаар дайны үеч гэсэн Египтэд тодорхой хэмжээний тулаанууд одоо болж исэн Африкийн хойд хэсгээр те Наполеоны үеч гэсэн Наполеон очиж исэн. Египт очиж. Наполеоны чинь хамгийн гол одоо өөрийгөө дээшээ өргөсөн тулаан чи Египт болсон тулаан те Францд аягүй нэр хүндтэй ирдэ шүү дээ те. Тэгэхээр Египт маань геополитикийн хувьд бол ямар чухал ач холбогдолтой байрлал байсан байдгийг энэ бас харуулж байгаа. За ингээд энэ хүн ямар шинжилгээ хийсэн бэ гэхээр ерөнхийдөө исламчсан байсан Египтэд орчин үеийн Европ армийг байгуулсан байдаг. Египтэд. За цэрэг зэвсгийн сургалтыг бол шинжилсэн. За тэгээд эндээ эдийн засгийг бол өөрчлөх хамгийн чухал байсан. Эдийн засгийг бол хөнгөний тариаллыг хөгжүүлээд экспортын гол бүтээгдэхүүн болгосон. За тэгээд үйлдвэр услахааны системийг байгуулсан байдаг. За боловсрол төрийн хувьд бол Европ руу оюутууд ихээр сургаж эхэлсэн. Энэ өөрөө айгүй том одоо өвчл дэвшлийн эхлэл болж исэн. За төрийн захиргааг төвлөрүүлж шинжилж байгуулсан. За тэгээд Египтэд нийл мөрний аялал гэж байгаа шүү дээ. Энэ нийл мөрний аялал аюулгүй зохион байгуулагдахаас үндсүүдээс энэ үеэр гарч исэн. За тэгээд нийл мөрний одоо аялал ямар давуу талтай байсан бэлэр энд нэг грек хүн ажиллаж байгаад тэгээд айгүй мөнгөтэй болсон байна. Тэнгүүтээ 1896 онд болсон анхны олимпийн наадмыг тэр Египт хүн сая доллар өгж санхүүжүүлжсэн. Грекүүд яг бол олимпийн наадам зохион байгуулад санхүүжүүлэгч хэрэгтэйсэн тухайд спонсор байгаагүй. Тэгээд Египтээс санхүүжүүлэгч нь гарч ирсэн юм түүх байдаг. За тэгээд түүний нөлөө бол 1952 хүртэл Египтийн хувьсгал хүртэл түүний одоо удам ухсаа энэ Египт улсыг бол захирсан байдаг. 1800 оны ихэр те. За тэгээ түүний ач нь болох Исмаил Паша ерөөдөө хамгийн том ажлыг эхлүүлсэн Суэцийн сувг эхлүүлсэн байдаг. Француудад нийлж. За түүний хувьд бол 63-аас 79 онд Египтийг захирсан. За Египтийн одоо энэ Суэцийн сувг бол 69-оос 79 онд баригдсан байдаг. За тэгээд орчин үеийн улс олохыг бол ирэмэлцэж энийг хийжсэн. За тэгээ бүр Исмаил Пашиг хэлжсэн. Египт бол Африк биш ээ, Европын нэг хэсэг гэж бүр хэлжсэн. Энэ түүхэн одоо юу хэлжсэн байдаг. За тэгээд Египтийг барууны хөгжилтэй орнуудын одоо маягаар шинжилгээг хүсэжсэн. Гэхдээ нэг асуудал маш их өрөнд орсон байдаг. Сүүцийн суг муух байгуулна гэдэг иймэрхүү өрөнд орсон. За Европ, Азиг холбосон стратегийн чухал сувгийг барьсан. Египтийн нэрүнд дэлхийд өсгсөн боловч асар их зардал гаргасан ийм зүйлүүд байгаа. За шүүхийн системийг ерөөхдөө Европын загвар руу ойртуулсан. За сургууль техникийн сургалтыг ерөөхдөө нэмэгдүүлсэн байдаг. За тэнгууд бид нар Египтийн энэ нөхцөл байдлыг ярьж байгаа Суэцийн сувгийг ярихаас аргагүй болж байгаа.
За сүүцийн сувгийг би хэлжсэн. Манай эртний өмнөх үед фараончууд улаан тэнгис нийлэн бүрнийг холбох сувгийг үе хийжсэн байдаг. Тэр нь яадаг вэ гэхээр одоо нэгдүгээр нь логистикийн үйл ажиллагаа болгосод чулуунуудыг зөөж байгаа тийм. За Персийн Дариан гэж одоо бид нар мэднэ тийм. Дариус гэж одоо бид нар англиар ярьдаг. За Дариус бол манай эртний өмнөх 6 дугаар зуунд ийм сувгийгаас ахаас хэрхэн байгуулсан байдаг. Тэгэхээр энэ сувг бол ерөөдөө хэд хэдэн үеэр одоо ахиж баригдчихсан юм тохиол байдаг. За тэгээд хожим ингээд илсэн дарагтаад ашиглалтаас ингээд гарсан байдаг. Яг бол илс бол хаан шүд байнга шуурчдаг. За энэ дээр би сахарын цөлийг бас нэг хальт зур дуулчихжээ. Хүмүүс сахарын цөлийг одоо манай газар нутгийг 6 нуулахаар том гэдэг бол ерөөдөө сонсчихсон. Гэхдээ бүгд илс байдаг. Ердөө л 20 орчим мөн илс байдаг. Яг бол илс маань өөрөө байнга салхин тугдаж одоо нүүж явж идэг. Тэгээд тийм учраас маш хурдан ингээд тэр сувгийг дарчдаг. За сахарын цөл маань өөрөө чулуу шат одоо хад асаг болон тийм юунууд ихтэй. Талууд ихтэй байдаг тийм. Үржиж юмгүй талууд ихтэй ийм газардаг. За Францууд консенсусийн гэрээгээр 1800 одоо 69 оноос ерөөдөө сүүцэн сувгийг барьж эхэлсэн байдаг. За 1959 оноос бол ерөөдөө юу нэхэлсэн байдаг. Одоо санаанууд нь гарч эхлээд за тэгээд эхний 5 жил хамгийн хүнд байсан. Яагаад тэлэр чи боддоо доошогоо 80 орчим метр ухна. За ахаад хэдэн одоо метр өргөн байх вэ те. Тийм том сувгийг Египтэд гараар авчихсан. Эхний 5 жил. Тэр нь хамгийн хүндсэн. Тоног төхөөрөмжгүйгээр. Тоног төхөөрөмжгүйгээр. За дараагийн 5 жилд нь усныхан дараа нь Францууд тоног төхөөрөмж авчирч суйрлуулмал бол бус юмнуудаас одоо нэг далангийн нураахгүй байх одоо цемент гэх юм уу бэхлэл бус ажиллагаанууд эхлээд 10 жилийн турш нэг гэсэн. За тэгээд барилгын зардлаас болоод Египтэд ерөөдөө өрөнд орсон. За тийм учраас 1975 онд Египт хувьцаагаа их Британь зарсан байдаг. За тэгээд Британчууд Египтийн одоо гол юу болох сүүцэн сувгийг одоо хяналтанд авч Египтэд 5% жил ингээд дөвлөдсөн. За энэ бол дараа нь асуудал дагуулсан. Энийг бол 1852-од ерөөдөө ерөөдөө эхлэл нь гарч иж байгаа. За ингээд Францууд бий болгосон Британчууд бол ингээд юуг нь ярьсан. За би болохоор аялалд ярихдаа энийг бол нэлийн дэлгэрүүлж ирсэн. Зөвхөн сүүцэн сувг гэдэг маань Аз тавьс ирдэг халуун ногоо, цай маш олон зүйлийг ингээд зөөх 8000 км газрыг одоо ингээд товчлдог. 14-өөс одоо 21 хоногийн энэ зайг товчилж байгаа ийм том бүтээн байгуулалт болсон учраас энэ асар том бүтээн байгуулалт болсон юм аа. За тэгээд улаан тэнгис гэж одоо 2-3 мянган км орч сунсан энэ тэнгисээр авч явдаг. За тэгээд сүүцийн сувг гарч ирснээр Египт улс хүссэн үсээгүй дэлхийн геополитикийн хамгийн тодорч эцэг болсон байдаг. Яг л дэргүүр дэлхийн нийт ачаа барааны хамгийн их хүн буюу одоо 10-аас 12% одоо нэвтэрч байдаг. За ингээд сүүцэн сувг маань байгуулагдаад ингээд маш олон зүйл ингээд зөөгөөд ингээд логистикүүд бол давуу тал гарч байгаа боловч дараа нь Персийн болон нефт болцсон. За нефт болцсноор энэ Европын болон дэлхийн одоо нефтийн хамгийн гол цангилаацыг болсноор Египт маш халуухан зэг болж гисэн байдаг. За ингээд сүүцэн сувг дэлхийд нэг сүүцэн сувгийг би нэг зүйлийн бас заавал тавьчих онцлогоо ярих хэрэгтэй. Сүүцэн сувг барихад нэг том давуу тал байсан. Тэрний үг гэхээр улаан тэнгис болон газар дундын тэнгис хоёр төвшин ойролцоо байсан. Төвшин ойролцоо байсан учраас энэ дээр ямар нэгэн түгжээ ихгүйгээр одоо түгжээгүй тийм суг байгуулах боломжтой учраас илүү хялбар байгуулах боломж болсон байдаг. Зарим нэм сугуудыг чи ингээд төвшингийн тааруулж хааж яаж усны төвшингийн нэмж онгоцоо хэсэг явуулж байгаа дахиж хаагаал буулгаж явуулдаг юм байлаа шүү дээ. Тий. За тэнгуүл эн чинь дэлхийн хамгийн анхны одоо орчин үеийн суг болж байгаа шүү дээ. Хамгийн донд давуу тал энэ хоёрын далайн төвшний ойролцоо байсан учраас түгжээгүй хийж байгаа учраас айгүй хялбар хийж байгаа. За энэний дараа Америкууд Панамын сувгийг барихад Атлантын далай болон Номхон хоёрын төвшин өөрөөс учраас түгжээтэй одоо локд юу ихээсээр аргагүй болсон байдаг. Одоо сувг. Тийм учраас Панамын сувг маш их хүний амийг авч утсан, маш их зардал гарсан. Гэхдээ байгуулагдсны дараа үнэхээр хүндрэлтнүүд бол асар мундаг бүтээн байгуулдаг. Тэнд бол тодорхой болсон байдаг. Ийм давуу тал сүүцийн сувгд бол байсан. За тэгээд сүүцийн сувгийн хувьд бол Британий мэдлэлд байж байгаа 52 онд Египт маань өөрөө нэг энэ одоо Мохаммед Алиг удаан байхгүй л Египт төвсгөл эхэлж байгаа шүү дээ. За ингэж гарч ирээ сүүцэн сувгийн хямрал 1956 оноос эхэлсэн. За яагаад хямрал эхэлсэн бэ гэхээр ойлгомжтой. Египтийн газар нутаг дээр байгаа тэр сувг Египтүүд яагаад өөрсдөө бага ашиг орлого авч байна гэдэг асуудал үүсэж байгаа. За ингээд гадны хөрөнгө оруулагчдаас өөрсдийнхөө сувгийг авна гэдэг бослогод гарсан. За энэ бол ерөөд амжилтанд төрөөд Египт ерөнхийлөгч Гамал Абдер Насер сувгийг эрх мэдэлд авсан. Үндэсний болгосон. Зөвлөлтийн тусламжтайгаар болгосон. За үүний дараа Их Британи, Франц, Израиль зэрэг довтлогоонууд ингээд явж эхэлсэн байдаг. За олон улсын шахалтад тэд тухарч сувг Египтийн мэдэлд үлдсэн байдаг. За тэгэнгүүт л Египтийн одоо сүүцэн сувгийн яг хажууд буюу Сауди Арабтай тэр
хилдэг стер Синайн хойг гэж үүдэг. Синай хойг ямар учиртай вэ гэхээр тэнд үржил шим хүн амьтад амьдрах ямар ч боломж байхгүй. Ерөнхийдөө юу газар? Тийм хинч амьдрахын аргагүй тийм хаягдмал газар. Гэхдээ тэр геополитикийн асар чухал мөч. Тэр хаягдмал газрыг авсан тал нь нэг бол шууд одоо газын зурвастай юм уу? Израиль руу орох товтлох боломж гарч ирнэ. За нэг бол Синай одоо хойгийг Израиль авчих юм шууд Египт рүү Каир руу хүрэх шууд юу болно. Одоо гарц болдог. Тийм учраас Синай хойг гэж айгүй чухал юм зүйл орж идгээ. За энэ ямар учиртай вэ гэхлээр. За Египт маань юу ажигласан? Тусгаар тогтнолоо болоод дэлхийн 2 дугаар дайны дараагаас нэлээд арай өөр нөхцөл байдалд орж гисэн. За яг энэ үед яасан мэхээр нэгдсэн үндэстний байгууллагын тусламжтай Израиль улс байгуулагдсан. Израиль улс байгуулахдаа Израильтай шууд хэлж байгаа улс нь ерөөдөө хамгийн хүчрэх улс нь Египт байсан тухай үед. За Сауди Араби тийм хүчтэй байсангүй те. Тухай Сир, Ливан тийм хүчтэй байсангүй. За ингээд Израиль улс байгуулагдсан дараа Египт ерөөдөө толгойлоод Арабын улсууд Израиль руу тарьсан байдаг. Израиль руу тарьсан. За яг тэгвэл Египт шууд газраар хэлж байгаа. Цэрэг ороход боломжтой тухай үед бас хамгийн бас өвчтэй улс байсан. За ингээд юу байсан байдаг. Израиль руу ороод за тэр бол мэдээж 60-аад онд ч тийм Израиль руу ороод Египт маань ингээд газын зурвасыг өөрийнхөө эрх мэдэлд аваад ингээд ихсэн боловч Израилийг дутуу унсан байдаг. Израильчууд зөрж довтлоод Египтийн санаа хойгийг авцсан. Египтүүд атсан шалганд орсон. Яг гэх юм бол Египтүүд өөрсдийнхөө хүчтэй дийлнэж бодож байсан боловч харамслаа санааг орсон. Бүр хамгийн онготой нь Египтэд агаарын нисэх хүчин гэж байгуулагдсан. Агаарын нисэх хүчин байгуулагдаад агаарын нисэх хүчин ингээд өөрсдөө ингээд туршилтаа хийгээд Израилууд арих хэрэгтэй шүү дээ. Агаарын нисэх хүчин нисгэс нөө Израильчууд тусгай хийцэн. Агаарын нисэх хүчин байгуулах чинь улс чинь бас тодорхой хэмжээнд 10 жил 20 жил хүмүүсээ сурган онгоцоо худалдаж аван нисгэд сурган гэж зөндөө болж байгаа шүү дээ. За ингээд Египт нь баларсан байдаг. За ингээд Египт балраад Суэцийн суган ингээд ашиглахад хэцүү болцсон. Орлого нь орж ирдэг. Яасан гэхээр Израиль Синай хойг дээр өөрсдийн гэсэн эрх мэдлээ тогтооцсон байдаг. За ингээд нэлээ юм болж жагаад за ингээд 6 өдрийн дайм болж байгаа шүү дээ чинь тийм 6 өдрийн дайм болж байгаа ингээд би нэлээд товчилж байгаа шнэ нэвтрүүлэгтээ зориулаа тийм. За 6 өдрийн дайгаар ингээд Синай болон галчаад эцэст нь 1975 онд Израильтай энхийн гэрээ байгуулахаас сонголтгүй болсон. Энхийн гэрээгээр яахаар болсон бэ гэхээр за Египт улс ингээд Синай хойг авнаа. Синай хойг авна гэдэг чинь нэгдүгээр Египт өөрийн газар нутгаа авч байгаа. Хоёрдугаар Суэцийн сувга ямар нэгэн асуудал өөрөөсөө явуулах болж байгаа. Хоёрдугаарт өөрсдийнхөө хувьас одоо өгж байгаа нэг юм Израиль руу довтлохгүй гэдэг. Тэр нь одоо болт хүчнтэй. Гэрээ байгаа. Израиль руу довтлохгүй. За газын зурвастай шууд одоо газар нутгийн хувьд бол холбоотой Египт довтлохгүй гэдэг Израиль бол маш чухал гэдэг. За тэнгуул Хосни Мубарак гэдэг хүн гарч ирж байгаа шүү дээ 81 онд. Хосни Мубарак ягаад ингэж удаан хугацаанд байсан гэхээр энэ гэрээгээ ерөөхдөө маш сайн барьсан. Барууны дэмжлэгтэйгээр. За ингээд 75 онд ямарсан гэрээгээ авсан Египтийн ерөнхийлөгч Анвар Садат Синай огоо буцаа авахар довтолж ирсэн гэхдээ чадахгүйсэн. За ингээд гэрээ ямарсан байгуулагдаад Анвар Садат одоо юу асан байдаг. Жими Картер Америкийн нэгдсэн улсын одоо ерөнхийлөгчийн тусламжтайгаар ямарсан гэрээ бол хийсэн байт юм лээ. За ингээд энхийн гэрээ би сая 75 гэсэн 99 онд ч энхийн гэрээ байгуулсан. За ингээд Анвар Садат исламын радикал бүлгүүдэд хорлогдоод 1981 онд Хосни Мубарак гарч ирсэн. Хосни Мубарак 81 онд гарч ирээд 2011 он хүртэл 30 жилийн турш Египт улсыг удирдсан. За Хосни Мубарак яагаад ингэж удаан хугацаанд Египтийг удирдсан авторитар улс байсан бэ гэхээр нэгдүгээрт Израиль Египтийн энхийн гэрээг хадгалах нь Америк нэгдсэн улс чухал байсан учраас Хосни Мубаракийг дэмжсэн. Хосни Мубарак авторитар улсыг байгуулсан. За ерөөдөө эрхчлөөг бомс маш олон зүйлүүдийг бол ингээд хийсэн л да ард түмний газар. Гэхдээ Хосни Мубаракийн хувьд бол Америкийн хувьд бол найдвартай юу гэсэн. Одоо энэ гэрээг хадгалах гол юм байсан. За хяналт хэрвээ сулрах юм бол радикал бүлгүүд хүчтэй авна гэж одоо хүчээ авна гэж одоо Хосни Мубарак ерөөдөө барууныханд итгүүлдэг гэсэн. Тийм учраас Хосни Мубарак одоо хугацаанд байсан. За дээрэс нь 9 сарын 11-ний терроризм байна шүү дээ, 2011 оны. Энэ терроризм хүртэл ингээд цаашаа ингээд одоо томрын шүү. Тийм учраас бид нэг ингээд хяналтаа алдахгүй байх давуу талтай шүү гэж хэлжсэн. Гэхдээ 9 сарын 11-нд тэр онгоцч олгож ирсэн нэг хүн Египт хүн байсан. За ингэснээр авторитар бодлого аюулгүй байдлын баталгаа болж байгаа. Энэ айгүй зөв үг байхгүй тийм. Авторитар байдал барууны хувьд дээрэс нь Израилийн хувьд сүүцэн сүгүүд аюулгүй байдлын баталгаа болно гэж хэлсэн. За ингээд яасан мэхлээр Арабын авраг гэсэн.
За тэр бол төр завсарлаад хоёр дахь идэвхтэй дурдаад Арабын хамгаалал орё тий. За. За ногоо ирээдүйг хөгжүүлэгч MMS компани Atlas нэвтрүүлгийг маань ивентэтгэн та бүгдэд хүргэдэг лээ. За MMS компани нь эрчим хүчний салбарт үйл ажиллагаа явуулдаг бөгөөд нарны эрчим хүчний системээр дамжуулан айл өрх аж ахуйн нэгжүүдэд бие даасан эрчим хүчний төслүүдийг хэрэгжүүлдэг мэргэжлийн хамт олон юм а. MMS компанийн цахилгаан эрчим хүч болон уул уурхайн салбарт үр ашигтай дэвшилтэт технологид суурилсан бүтээгдэхүүн шийдлүүдийг санал болгодог. За эрчим хүчний оновчтой цогц шийдлийг MMS-ээс сонгоорой гэсэн үгээрээ юм байна. За тэгээ та бүхэн Facebook-ээр н ороод MMS компани талаар мэдээллүүдийг авч болно. Дэлхийн тэргүүлэгч сэргээгдэх эрчим хүчний тоног төхөөрөмж үйлдвэрлэгчдийн далбын осны тэ борлуулагч нь тэгээ манай уур амьсгал зориулсан тэр гайхалтай тэр хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжүүд байгаа шүү дээ нарны панелууд тэ манай энэ эрсдэс уур амьсгал зориулсан байдлаар илүү сайжруулсан хөлбрүүдийг нь зардаг. За тэгээ та бүхэн алслагдсан газар, төвийн эрчим хүч байхгүй газар мөн аль өрхөд ч гэсэнтэй өөрсдийнхөө эрчим хүчний хэрэгцээг нарны эрчим хүчээр хангаад байгаль дэлтэйгээр аж төрөн амьдрах бүрэн боломжтой байгаа. Хэрвээ та тэхийг хүсвэл MMS компани мэргэжлийн хамт олонтой холбогдорой гэж зөвлөхөөр байна. Зя тэгээд ивент хоёр компанид баярлалаа. Ногоо өрөөдийг дэмжиж байгаа болон аяллыг маш гоё болгодог хоёр компанид баярлалаа. За ингээд Арабын хувьсгал бол төнөөс толсон. За тэрийг бол Мухатар тойр айгүй гоё дугаар хийсэн мөлий тэгээд удаан яриад явах тий. За төнөөс тэгэлсэн Арабын хувьсгал бол маш амархан байлаа. Яг гэх юм бол энэ авторитар засаглалтай нэг удаан эргүүлж Муаммар Каддафи ч юм уу Хосни Мубарак ч юм уу төнөөс ч юм уу тий. Энд ямар асуудал гардаг вэ гэхээр эдийн засгийн хувьд ингээд улс нь ашиг олж яадаг. Гэхдээ тэр нь ард иргэдийн хувьд ерөөсө баг хүртэмж нь маш бага байдаг. Энэ өөрөө асар том асуудал. Мароккод байдаг ч юм уу те. Египт тэр нь бол айгүй тодорхой харагдаж байгаа. За тэгвэл теннис дээр яасан бэхээр зүгээр нэг стрит фуд худалдаалдаг хүн те. Тэр хүний эрхийг цагдаа нар маш их зөрчдөг байсан, хөөдөг байсан те. Тэгээд ерөөсөө тэр ордныхоо өмнө өөрийгөө шатаага би энд яаж амьдрах юм бэ гэжлээл өөрийгөө шатаасан. За энэ ерөөдөө сошиал медиагийн хувьсгалыг нэрлэлцэн ч бас болж байгаа юм те. Сошиал медиа хүчтэй болж байсан. За ингээд Египтэд ерөөдөө хувьсгал гаргаад Египтийн засаглал гэж байгаа ганхаад өөрчлөгдсөн. Дараа нь Лив рүү орсон. За ингээд энэ бол Египт рүү 2011 онд орж Хосни Мубарак гэмэд унсан байдаг. 30 жилийн дараа гол нь байхгүй болсон. За ингэснээр Египтийн засгийн газар байнга солигдсон. Египтэд цэргийнхэн эрх мэдлийн стил одоо болтол алдаагүй байна. За ингээд Египтэд ингээд асуудал гарч иж байна. За тэнгууд л яасан бэ гэхээр 2024 онд нэг хутуучуудын атак гэж одоо юунд болж байгаа. Улаан тэнгис болсон дотлооноос болоод сүүцэн сүгийнхэн юу н одоо ашиг орлого багасч эхэлсэн байдаг. За ингээд Египтийн хувьд бол нөхцөл байдал хүнд байгаа. Тэгээ би Египт очиод хэд хэдэн хүмүүстэй уулзч байгаа. Дундаж иргэдтэй уулзаад. Хосни Мубарак ямар хүн байсан бэлэр бүгд сайн хүн байсан гэж хэлж байгаа. Би муу хүн байгаагүй юу гэж асуухлаар үгүй тэр өстө сайн хүн тэрийг муу гэж хэлж болохгүй гэж байгаа. За яагаад тэгэхээр нэг юу гэдэг чинь нэг хувьсгалын дараа нэг 10 20 жил угаасаа нэг chaos болдог. Яг тэр chaos дээр явж байгаа. Тэнгүүл тэр нь болохоор хүмүүс болохоор Хосни Мубарак сайн байсан гэдэг тийм юу өгч байгаа одоо. Сайн хүн байсан шүү гэдэг тийм бодлыг өгöd байгаа байхгүй юу? Үнэн хэрэгт бол Египт улс бол ингээд ардталсан улс болох зам руугаа явж байгаа. Тийм учраас туулах ёстой замаа нэг хахад нэг хэдэн жил туулж гайх болох уу гэдэг тиймэрхүү юу болж байгаа. За тэгвэл Египт улсын аялал жуулчлалын ерөнхийдөө хамгийн гол 3 орлого байна. За эхт нь бол мэдээж аялал жуулчлалын орлого. За тэнд бол үзэж харах юм маш гайхалтай. За 10 хэдэн жилийн өмнө очсон хүн бол хэлсэн байсан. Таад пирамид руу орсон ашгүй гэрэлтэй болчих. Намайг ороход ямар ч гэрэл мэрэл байгааг өгч байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь бас аялал жуулчлалтаа нэлээд бас хөрөнгө оруулалтууд хийж байгаа гэсэн үг. За сүүцэн сувгийн орлого. Энэ бол ерөөсөө Египт улсын хамгийн гол орлогод энийг болж байгаа. Тэрүүгээр явж байгаа бүх одоо сонгосоос өөрсдөө татвар аавна. Дээрээс нь энэ л хороо Европын нефтийг тэр чигээр нь одоо баддаг тийм сувг байгаа. Тийм учраас энэ сувгийн аюулгүй байдал чухал байгаа. За дараагийнх нь юу гэхээр гадаадд ажиллагчдын одоо мөнгөн шилжүүлэг. Египтээс маш олон хүн гадаадд ажилладаг. За тэгээд энэ болохоор Сауди Арабид ажиллаж байна, Арабын нэгдсэн Эмират ажиллаж байна, Америк нэгдсэн улсад ажиллаж байна, Германд ажиллаж байна, Англид ажиллаж байна те. Энэ хүмүүс гэр орон руугаа маш их мөнгө явуулдаг. Хэд хэдэн байдлаар энэ хүмүүс ингээд гадны улсаар дөрвсөн байдаг. Ялангуяа Египтүүд маань тэр 50-ад оны хувьсгал үед маш олон ухаантай сэхэд мундаг хүмүүс бол ерөөд алдсан. Тэр хүмүүс дандаа барууны улсууд руу гарсан байдаг. За дараа нь Хосни Мубаракийн үед явсан байдаг. Дараа нь 11 оны дараа бас хамгийн ухаантай хүмүүс ингээд ерөөд алдсан байдаг. Тэгэхээр энэ бол хамгийн том одоо юу яадаг. Одоо эдийн засгийн орлого нөхөд. За Египт маань 110 сая хүнтэй гэж хэлсэн тийм. 110 сая хүн амын өсөлт бол маш хурцтай явж байгаа. За сүүлийн жилүүд арай жоохон багасч эхэлж байгаа. Египт бол Африкийн хувьд бол эдийн засгт бол том улс. Том улс. Гэхдээ
эдийн засгийн өсөлт нь хүн амынхаа өсөлтөө гүйцэхгүй байх болсон байхгүй. Хүн ам нь маш хурцтай өсөж байгаа. Эдийн засаг нь өсөж байгаа ч тэр өсөлтийг гүйцэхгүй. Тийм учраас хүн амын өсөлт нь одоо ингээд ямарчсан эдийн засгийн өсөлтөд даваа явцсан. За Египт хүмүүсийн хувьд бол яг манахаас нэг Египт хүний нэг хүн дотоодын бүтээгдэхүүн 2 дахин баг. За Египт болны жилдээ нэг 3,000 орчим доллар тий. Манахаар олны 10 сая гаруй төгрөгийг бол жилдээ одоо тэр хүн ингээд ашигладаг гэсэн үг шүү дээ. Ерөөдөө маш товчоор ингийн тайлбарлал. За манай Монгол бол 2 нь болж байгаа шүү дээ. Ерөөдөө нэг 20 сая гаруй төгрөг нэг Монгол эрхэнд одоо жилдээ одоо дотоодын бүтээгдэхүүнд одоо эдэлж хэрглэж байгаа гэж болно. За ядуурл бол нэмэгдэж байгаа. Яг бол хүн ам нь их байх учраас тий. За боловсрол эрүүл мэндийн систем нь ингээд хүн амын өсөлтөөс болоод дарамтанд орцсон. Дарамтанд орцсон. Ийм нэг асуудал байна. За дээрэс нь ажлын байр хүрэлцэхгүй. За тэнгуүл одоо орчин үеийн Египт хэдүүл одоо орчин үеийн Египт гэрэл л да. Яагаад ингээд энэ улс ингээд хөгжөхөд маш хэцүү харагдаж байна гэхээр хэд хэдэн шалтгаанууд байна. За нэгдүгээрт исламын шашин буюу төр шашин хоёрын хамтрал улсын хөгжлийг маш ихээр боомлдог. Яг л шашин гэдэг чинь өөрөө уламжлалт олон зүйлийг одоо эргэтэй хүний эрхийн асуудлууд те олон зүйлийг боомлдогтой адилхан тэр нь улс төрдөө ороод ирэнгүүт л маш олон зүйл иргэдийн амьдрал руу ороод эхэлж байгаа. За тэнгуүл дээрэс нь чи Кайрот ч үсэнтэй. Кайрот Африк твийн хамгийн том хот. 22 сая хүнтэй. 5 Египт үндэстний бараг нэг нь амьдардаг хот гэж болж байна. За яг тэгвэл Египтүүд нь ерөөдөө нийл мөрнөө дагж амьдардаг тэрэггүйтэй бараг 95% нийл мөрнөө л дагж амьдардаг. Маш нарийнхан зурус газарт амьдардаг ус байгаа байхгүй чинь тийм. Онгоцоор нисгдийг харагдаж байгаа л тийм ногоон зурус. Би нөө юугаар ниссэн? Баллоноор ниссэн. Баллоны ч одоо монголоор агаарын бөмбөлгөд ниссэн. Тэгэхэд бол яг нийл мөрөнд дагаад яг нохон бус хэсэг ингээ шавшаа. Үр жишимгүй харагдаж байгаа байхгүй. Тэгэхээр ийм нөхцөлд ажиллаж байгаа. За тэнгууд Кайрот маань үхсдийн хот гэж нэг том хот байна. Тэр нь юу гэхээр Кайротын төв хэсэгт одоо маш том оршуулгын газар байгаа. Исламын уламжлалт оршуулгын газар. Тэр исламын уламжлалт оршуулгын газар хөндлөхөд маш хэцүү. Одоо манайх олны давуу тал шүү дээ. Одоо ингээд 70 давхарч юм уу бус тэсгүүдээ ингээд өөрчлөө солио тэрийг ингээд хөгжүүлээд нүүлгэж болж байгаа. Тэрийг нүүлгэх юм бол үндэстний асар том бослого болоход ойрхон одоо байгаа. Тийм учраас тэр оршуулгын газар одоо яах вэ? Одоо та нар бодол тоо. Улаанбаатарын төвд одоо дүүрэг шиг хэмжээний газар асар том оршуулгын газар байгаа. Тэнд нь яадаг вэхээр сургууль байна, эмнэлэг байна. Тэгээ тэнд нь бараг сая орчим хүн амьдарч байна. Тэгээ бид нар бараг нэг юм кастын хүмүүс байгаа. Тэнд төрдөг, тэндээ амьдардаг. Тэгээд нөгөө оршуулганд байгаа одоо тэнд бүрлээчийн гэр бүлийнхэн тэднэрт нэг баг зэрэг мөнгө ингээл өгдөг, нэг оршуулгын цэвэрлэх үйлчилгээ энэ төрөөр амьдардаг. Бүр каст нэг хот байгаа. Хот тий. Тэнгүүд ягаад тийм байх вэ гэхээр оршуулга гэдэг бол бидний бодож байгаа шиг оршуулга биш юм аа. Исламын шашинтны одоо хүмүүсийн оршуулга бараг байшин шиг юм байдаг. Тэнгүүд тэр байшин шиг барьчиж байгаа юм чинь тэнд нь оршуулга байна, хүн амьдрахаас боломж байгаа байхгүй. Тэнгүүд тэнд нэг ядуучд нь амьдардаг. Одоо гэр оронгүй хүмүүс. Тийм учраас энэ өөрөө хот хөгжих тэлэх асар том юм дарамт болж байгаа. Тэгээ хүссэн үсээгөө тэнд тодорхой хэмжээнд сургууль, эмнэлэг хүмүүстээ хүртээмжтэй байгуулаас орох. Яг бол тэндээс өөр газар руу очиж одоо эмнэлэг сургууль үйлчлүүлэх нь өөр хол болчихж байгаа. За тэгээд энэ нэг том асуудал байна. Хоёрдугаарт манай Мөнхбаатар маш гоё зүйлийг надад бас ярьсан л да. Яг бид нэр ярилцж байгаа. Одоо ингээд Египт очихоор маш их гуйлагч тэгтэй. Тэгэл ерөөсөө 8 хийн гэдэг бол тэдний хувьд бол нэлээд бүдүүлэг хэмжээнд 8. $1 гэж хэлэн заяа. Авах хүн гэдэг $5. Хүний харж байгаа үнэ илдэг. Дэлгүүрийн лангуун дээр ингээд нэгч бараа наас үнэ байхгүй. Наас үнэ байхгүй. За яг наагаагүй ч болно. Гэхдээ тэр хүмүүс тэр бизнесийг хийхдээ одоо энэ хүмүүс ч аялал жуулчдаас мөнгө авах гэж байгаа шүү дээ. Хамгийн бүдүүлэг өдөр мөнгө олох гэж үздэг учраас жуулчдын бүр нервийг хүрдэг. Би тэрийг чинь гоё нэрлэлцээд байгаа ш. Египт албадлага гэд нэрлэлцээд байгаа ш. Хаслын. Тий. Бүр маш төвхтэй тэр. Маш төвхтэй. Тэгээд $1 гэж байгаа. Хүн болгоноос $1 гэж нэхэн тэрийг вандала гэдэг бүр үг болсон. Вандала гэдэг үг болсон тий. За тэгээд тийм одоо нөхцөлд өсөж байгаа хүүхдүүд ямар хүн болох вэ? Тий. Тэгэхээр ирээдүйн Египт хүний одоо ирээдүй ямар байх вэ? Эвгүй санагдсан надад л. Маш хүнд. Яг бол тэнд бол ямаас ёр суртахуун гэдэг зүйл алга, ямар зарчим гэж зүйл алга тий. Би нэг хайрлах хүндлэх маш багтай Египтэд. Кайрод явган хүний гарц байхгүй байгаа. Ногоон гэрэл гэж байхгүй, гарц байхгүй. Хурдны замаар зүгээр хүмүүс ингээд наашаа цаашаа яваад шогшоод идэм билээ. Тэгээд Мөнхбаатар битэр ярьсан тийм ирээдүйн Египт одоо ирээдүй бол маш хүн санагдсан надад.
Египт. За тэнгууд Египт дээр би нэг зүйлийг оцсон. Нүүдэлчдийн хамгийн одоо баян хэлбэр, хамгийн хүнд хэлбэрийг би Египтэд очирсан. За тэрний өгөхлөөр би Финландад одоо Лапландад те хамгийн баян нүүдэлчдийг очиж харж ирсэн. Гэрт нь очиж ирсэн. Цаа буугаа хариул цаа буугаар амьдардаг. Цаа буугаа нүүдлийн маягт амьдардаг. Гэхдээ тэр хүмүүс яадаг вөхлөөр том хаустаар амьдардаг. За Египтэд би бедуин хүмүүс төр уулзж байгаа. Хамгийн хүнд төгсөлд амьдардаг нүүдэлч хүмүүс. Тэр хүмүүс тэмээ байна, итгэн тэмээтэй, итгэн ямаатай. Ид жухам тэр сахарамжуулж хэцүү шүү дээ тэр амьд дээ. Тэгээ маш бага юмар амьдардаг. Тэр хүмүүс тагтаад идэж тагтаа идэв юм л. Тэгээ Египтэд бол ерөөхдөө тагтаа болоо соолных нэг сонголт юм лээ Египт хүмүүсийн хувьд бол тий. Тэгээ бедуин хүмүүсийг нь харахаар нь хувцаараа ялгагдж байгаа юм уртын орхимж маягийн хувц хүмүүсдэг толгоондоо ингээд юм олчоор ороодсон. За тэгээд 1 сая бедуин хүн Египт амьдардаг. За ерөөхдөө амьдрал бол хүнд. Тэр хүүхдүүд боловсрол болоо эрүүл мэндийн үйлчлэл өргөд авдаг гэдэг бол хэцүү. Да тэгэнгүүт л Судаанд 10 сая бедуин хүмүүс амьдардаг юм. 10 сая. Тэгэхээр би бол нүүдэлчдийн хувьд бол хамгийн одоо өндөр хөгжилтөнд нүүдэлтэн хамгийн бага нүүдэлчдийг бол очиж амарсан. Та бас харсан нэг тийм юу болсон. Тэгээд орчин үеийн Египт хүмүүсийн хувьд бол одоо манай энэ нэвтрүүлгийн нэр өргөсөндөө пирамидыг дөрсөн гуйлгч гэдэг бол маш тохирох үг юм. Яг хаа хүмүүс ингээд Египт орчиж жоохон сүр талын ярьж магадгүй. Гэхдээ би төрөл давуу тал гоё гайхамшигтай зүйл нэвтрүүлгийн өмнө зөндөө илэхтэй орчин үеийн Египт бол яг харахгүй юм байгаа гэдэг нь бол бид нар бас ярьсан зүгээр хаа. Гэхдээ нэг гэрэл хийгээд зүйл харагдаж байгаа нь гадны хөрөнгө оруулалтууд бас нэлээд орж ирж байгаа. Тодорхой хэмжээнд. Тэр нь аялал жуулчлал руу. Яг гэвэл аялал жуулчлалаас бус юм руу гадны хөрөнгө оруулж ирэхээр маш эрсдэлтэй байдаг хөө. Засгийн газар солигддог учраас. Аялал жуулчлалын хөлөө нөө хургаадаа гэдэг тодорхой шүү дээ. Улаан тэнгис хэрэг дээр хургаадаа ч өөрөө аялал жуулчлалын болон стратеги маш чухал газар учраас тэнд аялал жуулчлалын маш олон газар ирж байгаа. 1997 онд манай гайд очиход бол эдгээр газар байсан бол одоо л хэдэн зуун болж эхэлж байна. Баригдж байгаа байшингууд маш их. Нөгөө талаар Египтийн засгийн газар одоо нэг том өөрчлөлт хийж байгаа нь одоо энэ сахарын цөл рүү expand хийдэж штэ одоо нэг. Тэлтийг аягуулсан хийж байгаа. Яг гэх юм бол хүн амынхаа тэлтээ ингэж одоо хөгжүүлэхгүй болохгүй. Тэлтийнхэн тулд энэ сууг татж जैन, ус татж जैन, тэнд ногоон болох гэж үзэж байна. Тийм учраас одоо гэрэлтэй зүйл нь бол одоо орчин үед явж байгаа нь л энэ зүйл наад баян ядуугийн ялгаа одоо юуны ялгаа бол маш их байна хүмүүс ялгаа. За баярлалаа. Тэ хүн төрөлхтний соёл иргэншлийн, ууган соёл иргэншлийн нэгэнд очиод ирсэн. Тэгээ од мөндөртэй та бүгдийг хэрэгжил хамтран аялахыг бас уриалж байна. За баярлалаа заяа. Гоё дугаарлаа. Та бүгдд шинжлэх ухаан танин мэдхүүн од мөндөр суугийн атал нэвтрүүлэг хүрлээ. Хөтлөгч нийтлэгч Бат Сая болон мөхцөл миний би ээлж дугаараа хүргэлээ. Манай нэвтрүүлэг танд YouTube-ийн од мөндөр сууг, NTV телевиз болон од мөндөр радио 83.3 болон 107 хөтөлбөрөөр хүрч байна. Атлас нэвтрүүлгийг эрсдлэг давах хүч өрөөтэй бод даатгал ногоон ирээдүйн хөгжил өрөөтэй MMS компани ивент этгэн та бүгдд хүргэж байна. Дараагийн дугаараар уулзлаа. Баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр сууг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Удаа өвчлийн банкны дансгаа 4191 тэг 4518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар од мөндөр суугийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.